За хоёр дээр нь иргэн аж ахуй нэгж байгуулалт ашиглах газрын хэмжээг төрийн захиргааны төв байгууллагаас тогтооно гэж байгаа юм. Тогтоосон хэмжээний дотор аймгийн нийслэл засаг хамгаалтын захиргаа дагаа чинь. Тэгэхээр төрийн захиргааны төв байгууллага гэдэг одоо энэ нь одоо байгаль орчны яам гэж ойлгож байгаа хэвээр юм биш үү? За тэг. За тэгээд эн чинь их соноо бид нар чинь нөгөө 33-ын 1 дээр 5 жил гэрээ олгоно. Нэг удаа сунгаа 5 жил. Тэг 10 жилийн дараа яах ёстой гэвэл газар чөлөөлөх ёстой тийм үү? Тусгаан хамгаалалт газар мөнтөд газар ашиглах. Асуудал маань. 33-ын 1 дээр тэгж үйлчилж байгаа юм. Хугацааны үйлчлэл. Газар ашиглах тухай гэрээний хугацаа 5 жилээс илүүгүй байна. Уг гэрээ нэг удаа сунгаад сунгах хугацаа нь 5 жилээс илүүгүй байна гэж. Зөв үү? Би зөв ойлгож байна уу? Байгаль орчны галта. Микрофонд яри хин нэрвлэх юм. Нэгдүгээр микрофон. Тэгээд тав Нэг удаа сонгохдоо 5-аас илүүгүй жил гэсэн үг байхгүй. Тэгэхээр 5-5-аар сонгоод явна гэсэн үг. 7 жилээр бай сонгосон гэсэн үг шүү. За, их хөр гүшүнд 1 минут. Энэ дээр нэгэд газар олгох асуудлыг нийслэлийн засаг даргад ирж байгаа бол бас газрын үнэлгээ тогтоох асуудал давхар оруулаач. Үнэхээр та дархан цааст газар амьдрах гэж байгаа бол гэр хороолд амьдарж байгаа иргэнээс 10 дахин илүү төлбөр төлөх ёстой. Тэр төлбөрөөр нь энэ нийслэлийнхаа асуудлыг шийдвэрлэх тэр дархан цааст газрыг хамгаалах асуудлыг оруулмаар байна. Тэгэхээр тэр үнэлгээний асуудлыг шийдэх асуудлыг бүр оруулж өгмөр байна. Тэгвэл та олгох газар олгочод үнэлгээ тогтоох асуудлаа орхисон байгаа байхгүй юу? Тэрийг яаж зохицуулах вэ? Тэрийг надаа томьёолоод өгвөл оруулчмаар байна гэж. За, хоёрдугаар микрофон үнэлгээ. За, энэ үнэлгээ бол угаасаа өмнө хийгдсэн байгаа. Сая шинжилгдэж гарсан үнэлгээгээр дархан цаасан газар болон тусгай хамгаалалттай газрын үнэлгээг Улаанбаатар хотын 1-р үсээр тооцсон аа гэж тоотсон гарцсан байгаа. Тэгэхээр тэр үнэлгээгээр явна. А эрх нь бол олох эрх нь шилжиж ирээгүй шүү дээ. Гишүүнээ. А сая юу нас засгийн газрын тогтоол гарсан юм яамнас барилга утагуулалтын яамнас. Надад эрх нь бол ирээгүй. Би зүгээр зөвшөлтөөр гаруй сурдаг байсан бол нийслэлийн засаг дарга зөвшөлдснө гэсэн үг. А эрх нь бол байгаль орчны яамнда байж байгаа. Тэд нэр тэр мөнгө төргөө тэндээ хураагаад авчихна. Хотод орох уу? А эрх нь бол над шилжиж ирээгүй гэсэн үг. Би олгохгүй. Гэрчлэгийг байгаль орчны яамнаас битсэн гэрчлэг олгодог байхгүй. Одоо ер нь бол бид нар зүгээр энэ ингээд байгаа их дараа. Бид нар бол ер нь энэ дээр байгаль орчны байнгын хорооныхоо хуралд оролцож байгааг би нэг зүйл хэлчихэд энэ хот ингээ хоёр хот болчиход байгаа байхгүй. Одоо байгаль орчны яамныг намайг хэлгээд жоохон дургуутсах байх уучлаарай. Хоёрдугаар микрофоныг нэмэлт хариулт. Энэ туулгалаас урагшаа ингээд манай яа тэр богд уулын амнууд болохоор байгаль орчны яамны төлөвлөлттэй тийм эдний чинь нөгөө хот төлөвлөлтийн мэрэгжлийн тэр байж газар олголт ингээд замрааг олгоцсон. Тэнд дид ус хийж болдгоо, зам тавьж болдгоо, баахан аж ахуйн газар олгоцсон байдаг. Тэгэхээр одоо засгийн газар дээр ярьж байгаа зүйл бол энэ нэгэнт ашиглалтанд орсон тодорхой хэсгийн нутаг дэвсрийг бол хотын мэдлэлтэнд буцааж шилжүүлж өгөөд гэсэн ийм зүйл явж байгаа. Тэгхгүй бол энэ хот төлөвлөлтөнд алдаа гараад байгаа. Алдаа гараад байгаа гэдэг юм. Тийм учраас бас энэ нийслэл өөрөө бодлогоороо ингээд байгаль орчны яамтайгаа цуг явахгүй бол нэгцэн төлөвлөлтөнд орж чадахгүй байгаамаа. Тэнд нэг дөрвөн сая даргатай гар усрал газар олгоод байдаг. Энэ нөрө хот төлөвлөлтийн ерөнхий бодлогоос гачаад байдаг юм а гэдгийг засхууднаас ингэж шийдгэн зүг юм а гэж бодчих.